Ах нь ороод ирлээ. Ахын эх дургуун ардаас гүйж ирж байна. Түр сайхан юм шиг байна. Энд яагаад одоо ингэж цаг live хийж байна. Тэгэхээр ямар нэр вэ? Борис за Борис. Би. За, энэ хүн цаад дүү шинэ тамирчин боловч туршлагагүй гэсэн үг биш. Өнгөрсөн 2 3 жилийн туршид ахыхаа эх дурмаар уралдаад туршлага бол хангалттай өргөдсөн байгаа. Ер нь уралдаж яваа хүнээсээ илүү хажуунаас харж байгаа эх дуран хийж байгаа хүнд замын бултай нөхцөл илүү тод харагддаг. Илүү тодорхой харагддаг. Тэгэхээр энэ хүний туршлага бол магадгүй их тамирчнаас илүү байж болох боломжтой. За, энэ 38 дугаартай тамирчны эх дурм жоохон удаан байгаад энэ удаа шууд овсгүй оргуул гэдэг энэ дэгээр гарч байгаа машин гүнзгий ус овсгүй бол аягүй эрсдэлтэй л дээ. За, энд одоо эх дурм цаад орлоо. Туулт авах хэрэгтэй. За, энэ дээр энэ хоёр тамирч маш их цаг алдаж байна. Арай л цаг алдаад. Манайхаан миний яриа сонсогдож байна уу гэхэд яриа сонсогдож байна уу гэхээр яриа байхгүй яриад яваад байна тийм. Энд нэг 80. За, орлоо.